Killer queen, love it. With that bitch, like cool ass content. Fly hugging, this is like it danger. Saber tooth tiger, I'm all fucking in the ranger, yeah. And I can see her just a red hoe. Instagram and kitties, I can swag up on that floor, yo. Please make us out of space. Dollars never see me. Roll up with these chicken heads, acting like we own the place, yeah. And I bring that yellow to the rap game. High with these thriller lies, oh, can't tell if I'm late. Shout out to Greenpoint, kielbasa in the oven. Greenpoint, without a bitch, it look like Lena Donovan. Hi guys, Тэмүүлэн байна. Speech харж тавтай байвал өнөөдөр бид нар Берлин хотод Classic Remise гэдэг классик машинууд сонирхохоор ирсэн байна. Аюултай машин олж харсан. Бензиний логотой McLaren байна. Бензиний. SF90 уус. SF90 юм биш үү? Энд ингээд батарейгаа аккумулятор заавал Ferrari ингэж залгачихсан байх хэрэгтэй гэдэг тогтой. Аккумулятор нь орцдог. Зүй ёсоор машиныг хадгалж өгдөг юм билээ. Ер нь энэ автомашины эзэд энэ олон харилцагч нартай. Тэр аймар сонирхолтой үйлчилгээ байгаа байхгүй. Тэгснээ давхар ингээд классик машины худалдаа ингэж аймар хийдэг. Машиных нь ингээд мэдээлэл. Шинэ facelift нь нэг гэрэл нь ийм болчихж байгаа. Тэгснээ хойд талын доод талын сетк нь ингээд спортлог V үсэг аймар гаргаж ирээд Cullinan дээр миний бодлоор эхний 2019 оны эхний gen Cullinan дээр аймар их тоногийн газрууд хийгээд байгаа шүү дээ. Brabus Mansory гээд аймар олон тоногийн хийгээд байгаа. Тэр тансаг хэрэглээний машиныг тоноглодог тэр зах зээл рүү Rolls-Royce ингэж өрсөлдөөд байгаа байхгүй бас. Тэгж ингэж хүсэлт зах зээл рүү улам хүргэх гээд. Тийм машин бол гэхдээ найгуу үнэтэй гарч байгаа бах уу. Энд black badge юм шиг байх юм бүр тасаар байгаа байхгүй. Black badge гэхээр одоо ингэ никел микел бүр тасаар гэсэн үг. Тэгээ энэ гриль нь ингээд хар үйлдвэрээс ирдэг энэ option black badge гэдэг нь шал хамаагүй өөр өгдөг. Энэ 296 GTB биш те. Юун дугуй хийцэн энэ аймар дугуйтай юм байх юм. Энэ одоо хэдтэй байгаа юм? Миний хэлээд байгаа чи энэ байхгүй юу? Энзо зогсож байгааз. Жолоочийн хариуцлагын даатгал болон автомашины даатгалыг та Toki аппликейшны машины үйлчилгээний цэснээс авах бүрэн боломжтой. Toki аппликейшнаар энэхүү даатгалуудаа хийлгэснээр танд дараах давуу талуудыг олгоно. Мандал, ар, тэнгэр даатгал, бод, номин даатгал гэх даатгалуудаас та сонголтоо хийх мэт боломжтой. За тэр бол ойлгомжтой. А гэхдээ даатгалын компаниудын нөхцөлийг нь та аппликейшнаараа харах боломжтой. Мөн ямар нэгэн осол аваар тулгамдсан үед та даатгалынхаа гэрээг имэйлээр болон аппликейшнаас харах бүрэн боломжтой. Автомашин хэдий өдөр тутмын хэрэглээ ч гэлээ өөрийн болон зорчигч гэр бүлийнхээ аюулгүй байдлыг бататгахын тулд та эд хөрөнгөө хамгаалан даатгалаа Toki аппликейшнаар хийлгээрэй. Баярлалаа. Баяртай. Ooh, James Bond stuff right here. Энэ бол James Bond машин шүү дээ. Z8 зарах юм бах та. BMW Z8 37 мянган километр явсан.. 174 иддэг 185 мянган евро гэнэ. Оо бурхан минь, бас аймар үнэтэй. Аймар том ободтой шүү энэ жижиг машин дээр. 20 инчийн обод шиг шүү те. Энэ жижиг машин тэр 19 19 л харагдах гэж байна. Z4 шиг хэмжээтэй гэж нөө. Гэхдээ Z4-ийн хэмжээ хамаагүй том байна. Z8 гэнэ. Хөөрхөн ингэ цэнэглээд тавьчихсан байх бүгд. Берлиний номертой те 488 гэсэн. Энэ Z8-ийн үзэгдэл аймар гоё санагдаад байгаа юм даа. Би нэг өмнө хар тасаар өнгөтэй нэгийг харсан байхгүй, гадаа бороонд зогсож байсан. Өнгөтэй корветын гэрэлч юм шиг. Тий, холоос харангуут Ferrari. Яг Corvette-ийн нэг яг ар талын гэрэл нь орж ирээд байгаа байхгүй. Америкчууд Италиудаас булбарсан л болж таарах уу? Тийм үлээ. Юу гэж бодож байна? Нааш дахиад нэг писта зогсож шít. Аймар улаан орлоготой тий. Обод нь бүтэн тавихгүй гоё. Хоримой бүр хэд салаад байгаа юм бэ? 1 2 Тэгээ сплиттер 1 2 дахиад тусдаа. Ярис. Тэр. За, сэтгэгдэл ямар байна? Гоё нөө. Одоо яг харж байгаагүй аймар машин байна. Харж байгаагүй олон машин аймар их байгаа даа. Аймар олон машин. Бас сонирхолтой. Хаалга нь ингэж онгойд юм биш үү? Ингэж. Rolls Royce шиг. Ха. Чи хажууд нь зогс доо. Инээдтэй жижиг машин байна наа чи тий харин тий. Гоё машин биш үү? Йоо, лаач штэ. Обод мобод. Лимузин зогсчлоо. Фу. Жинхэнэ босс юм аа зогсож чинь. Бензний лого нь миний духнаас том юм байна. Нээрээ нээрээ. Аймар том харагдал юм байна. Бүкснийх нь хэмжээ нь ер нь аягүй минималистик юм те. Гэхдээ ер нь тэгэж авч үзэхээр энэ бензний лого нь аймар том харагдаад байгаа юм байна. Аймар дөрвөлжин хэлбэртэй юм те. Нэг жоохон байхдаа зурдаг байсан машин явж. Тийм, жоохон байхад Google-ийн кинон дээр машин гэхээр ямархуу хэлбэртэй байдаг байсан уу гэдэг шиг л. Тийм, жоохон байхдаа зурдаг ингээл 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 ингээл. Ямар урт юм бэ энэ? 6 м хүрэх байх энэ бараг те. Чамд урт санагдаж байна уу? Аймар. Тэр цаад нь жижиг юм. Хамар шиг. Энэ бүр урт машин. А бүр урт. Хэр урт юм гэсэн? Нэг алхаалаа, нэг алхаалаа. Нэг алхаалаа. Тэ. Нэг алхаал дуусгах шиг. Дотор нь өөрийнх нь миниатюр байсан юм шиг. Тийм ээ тэ. 56 оны юм шиг юм. Өөш. Яагаад 13 морины хүч гэсэн юм? Нээрэнгээсээ 13 морины хүчтэй юм шүү дээ. 13 морины хүчтэй юм шиг юм наач. Мориноос жижиг юм биш бас 13 морины хүч байна. Энд бодвол засвар хийж байгаа юм байна л да энэ гараж дээр. Онгойлгоцсон машин. Аа. Нэг ингээд нэг юм засаад байгаа шиг. Яг ингээд гэрлэн дундаа ингээд номертой болохоос аягүй сонирхолтой харагдах юм байна те. Намхан бүкстэй. Гэрлэн дундаа. Тийм. Тэгэхээр хуучны спорт машин аймар минималист байсан байгаа. Доор нь юм Defender орохгүй, доор нь юм lip spoiler юм олон талаа байхгүй зүгээр л ямар сонин жижигхэн бүкстэй машин бэ энэ гэхдээ. Ямар гоё өнгөтэй энэ. Сонин улаан юм шиг ягаан шиг. А тэр Ford GT биш үү? Бас яг одоогийн зах зээлд AMG-ээс гарч байгаа сүүлийн яг хэдхэн гоё машины нэг V8-аараа тэгснэ хоёр хаалгатай. Drop top. 63. Тэ. Хөнгөн. Тэгээд hybrid нь бол бүр аймар хүнд болчихсон юм шиг байл гэхдээ. S coupe шиг ч юм шиг аймар гоё концептыг өргөжлүүлээд. Ордож идэх юм. Full carbon fiber. Тийм. Carbon Series Limited. 895. 296 энд байхгүй байна. 895 мянган евро. 900 мянган евро. Энэ үү? Ээ 900 мянган евро. Carbon Series Limited Edition. Бүтэн карбон шүү. Тийм байна те. Carbon холбоотой. Дотор нь Гэхдээ ингэж үнэтэй зарагдаж байгаа нь аргагүй байх юм. Ford энэ машиныг гаргаж ирэх гэж аймар мөнгө зарсан байх. Ер нь Ford ер нь үе үе нэг өвчин хөдөлт юм шиг. Ferrari-гаа нэг буцаад нэг жоохон өдчмөр санагдаад. Аа. 300 SL. Mercedes-ийн workshop гараж нь харагдаж шít. Яндангийн гэрэл нь аймар орж ирдэг юм байна те. Гахааны ямар шиг гахааны нэр ямар вэ? Сартар харагддаг ханаас. Чиний юм шиг юм шүү дээ наа чи. Чиний юм шиг. Аа. Энэ дотор ер нь бол яг анзаарах нь бол зөвхөн Ferrari болон Итали машинуудын яг юм механ яг тэдний зориулсан гараж нь болж байгаа. Яг сервис гэдэг нэг эндийн нэг юм гаражны сарал өнгөтэй M5 series Англи дугаартай юм шүү дээ. Энд Porsche-гийн workshop хэсэг нь. GT2 RS. Вой вой вой, тийм үү? GT2 RS нь үү? Жинхэнэ машин болоо арчлаа шүү. Аа? Жинхэнэ машин зогсож шүү дээ. А Бэб 666 гэсэн аймар нэ. За энэ чи одоо ер нь бол Street Legal хамгийн хүчтэй 911 гэж яг гарч ирсэн. GT2 RS. Тэ 991-тэй 91-ийнхэн series-т бол 700 хэдэн морины хүч гэдэг чинь энэ чинь. Ориг карбон ямар мэдрэгч чинь алгадаад өстэй алгадаад. Яг хөнгөн сонсож. Тэ аймар хөнгөн. Ямар ямар гоё юм шиг. Аймар нарийнхан юм шүү дээ. Тэгснээ урт. Хоёр хүн арайг сууд юм байна те. Хоёр хүн ингээл яг ингээл гараа наагаад. What is this? Jaguar? I think it is. MG гэнэ үү? Тэгэхээр MG яг хятад машин хятадд зарагдахаас өмнө ийм машин гарч ирсэн юм байна тийм үү? Alfa Romeo. Ямар инээдтэй машин бэ? Туулаа шиг. Тэгснэ дээвэр нь онгойдог те. Miata шиг юм мөртлөө Итали хувилбар нь байж байгаа юм те. Spider Alfa Romeo. Headlights дээр. Дээр үе юм шиг гэж. Үгүй болохгүй шүү. Наа чи нэг юм л болох болох юм бол ажиллахаар яхаар хуучин машинууд шүү. Хоёулаа өрөнд орох яа. Тэр шинэ Tourbillon л аймар билээ те. Хаалган тийш онгойдог. Энэ мотор нь энэтэй аймар өнгө зохицох мөгцөц. Энэ яг энэний мотор. Өө, энэ чинь уралдааны мотор юм байна. Энэ Veyron-ы ч мотор биш юм байна. EB110-ын V 12 цилиндр Le Mans-ы моторын нэр бүр 03 гэнэ. Айгүй анх үйлдвэрлэж байсан серитэй юм шиг. Мотор юм шиг. Дөрвөн турботой 12 цилиндр 660 морины хүч, 650 км/цаг хүрнэ л гэж. EB 119 гэдэг нь ямар машиныг хэлээд байгаа вэ гэхээр энэ машиныг хэлээд байгаа. Энэний мотор шиг байхгүй наа чи. Тэр үү? Тий. Яг тэр мотор чинь. Нэг машин авах гэж ирсэн бид хоёр одоо нэг ийм л машин авах чадамжтай байна даа гэдэг шиг. Classic Remix-ээс машин авах гэж байна. Юу авах вэ бодоол. GT12 тийм үү? 302. Нэг тэг модель машин цуглуулдаг хүмүүс бас энэ модель машины зах зээл бас аймар юу юм бэлээ. Чанартай моделиуд аймар үнэтэй байж болд юм бэлээ. Сонин юм бэлээ. Чанартай модель. 300 евро. GT3 байна. 300 евро юм тий. Чамд сонирхолтой юм харагдаж байна. GT3 R. Байхгүй юм шиг ялгаа. Бараг модель машинууд нь бараг бодит машинуудаас илүү гоё сонирхолтой байгаа юм шүү. Шууд. Тэ, Audi-гийн бүх аймар юм байна. Гэхдээ энэ Куллинаныг өнөөдөр харсандаа би аймар баяртай. Яг энэ шинэ оных нь яг амьдр хармаар байсан. Дотроо Bugatti-гийн торог болцсон байх юм бас. <laughs> юм байна. За bye. Камер руу даллаарай bye. Bye.